Үзэгч та бүхний орой амгалан айлтгая. Би сэтгүүлч Б.Жаргалмаа. За энэ үзэгч та бүхэнтэй уулзуулж студид ярилцахаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурлын дарга Р.Дагвагийн давгийг студид авирлаа. Ингээд урилга хүлээж авч хүрэлцээрсэн танд юуны өмнө талархлаа илэрхийлье. За баярлалаа. За хоёулаа яг цаг үеийн асуудлаас асуудал эхлэж бодож байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах төсөл яригдж байгаа энэ цаг мөчид ер нь энд хуулинд бид нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулиа болоод нийслэлийн гэдэг тодтолцоо ер нь хэр тусгаж чадсан бэ гэдгээс яриагаа хэлье. Тий. Хотын хөгжлийн асуудлыг цаашдаа шин шатанд гаргая, тулгымцсан асуудлуудаа шийдвэрлэх гэвэл эрх зүйн шинжилгээг өөрөөр хэлбэл суур шинжилгээ бид нэр хэцүү хийх учиртай. Тэгээ ягаад ч юм одоо энэ ажил төрлийг аваад энэ хурлын даргадаг албан тушаалыг хашаа сууж явах энэ цаг мөчтөө яг таарад улсын хурал үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт хийх асуудлыг хилцэж эхэлсэн. Тэгэхээр зэрэг миний хувьд бол энэ одоо их том боломж гэж ингэж харж байгаа. Тэгэхээр орон нутгийн одоо удирдлагууд ч гэсэн одоо үндсэн хуулийн шинжилгээг хэрхэн хийх нь, орон нутагт одоо ямар хэмжээний эрх мэдэл олдох нь, бидэнд одоо тодорхой шинэ одоо боломжууд, эрх зүйн боломж бий болох нь гэдэг ингээ бүгд л одоо сэтгэл хилээд суугаа. Би ч гэсэн яг ялгаагүй энэ үндсэн хуулийн шинжилгэлийн хүрээнд Улаанбаатар хотод буюу одоо Монгол улсын нийслэлд ямар боломж одоо бид нар эрх зүйн шинжилгээний хүрээнд хийж авч чадах вэ гэж ингээл одоо төрийн байгуулалтын байнгын хууль зүйн байнгын хорооч гэдэг юм уу, улсын хурлын гишүүдтэй ингээл бараг л хүн болгонтой л уулзаж зөвлөж байна. Ер нь зөвхөн шууд хэлэхэд бол Улаанбаатар хотод хоёр эрх мэдэл хэрэгтэй байгаа. Нэгдүгээр захиргааны эрх мэдэл хэрэгтэй, хоёр санхүүгийн эрх мэдэл хэрэгтэй. Тэгээ энэ хоёр эрх мэдлийг олгох төр хуулийн үзэл санааг үндсэн хуулинд суулгаж өгөх бүр зайлшгүй шаардлагатай. Зайлшгүй. За мэдээж энэ үзэл санаа ингээд үндсэн хуулинд суугаад өгөх юм бол бусад органик хуулиуд буюу одоо Монгол улсын засаг захиргаануудыг дэвсгэрийн нэрч үнэ удирдлагын тухай хууль, нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль, хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль энэ төргээд Улаанбаатар хотын өдөр тутмын ажил амьдралыг зохицуулдаг ийм одоо тулгуур болсон гол органик хуулиуд байгаа. Энэ хуулиудаараа бид нар бол одоо нөгөө гол одоо хувийн хвшилтэйгээ хэрхэн хамтарч ажиллахын ч гэдэг юм уу, нөгөө захиргааны эрх мэдлийн хүрээнд бид юуг шийдвэрлэж, юуг хийж болох юм, санхүүгийн эрх мэдлийн хүрээнд бид юуг шийдвэрлэж, юуг хийж болох вэ гэдэг тэр зүйлүүдэд нэлээд наривчлж заана гэсэн үг. За тэгээ энэ гурван хуулийн шинжилэл бол нийслэлчүүдийн хувьд их чухал. Дагаад нэг 20 гаруй хуулинд бол бас нэмэлт өөрчлөлт орох, зарим нэгэн зүйл залтуудыг өөрчлөх гэсэн ийм одоо зүйлүүд бол одоо яригдж байгаа. Энэ намрын одоо чуулганы 9, 10, 11 гэдэг дугаарт хэлцэх асуудлын жагсаалтын 9, 10, 11 гэдэг дугаарт саяны миний хэлсэн 3 хуулийн нэр явж байгаа. Тэгээ энэ бол оноос өмнө энэ хуулиудын шинжилгээний асуудал яригдах байхаа гэсэн нэг ийм л хүлээлттэй байгаа. Захиргааны болоо санхүүгийн эрх мэдлэг бидэнд хэрэгтэй байна гэж шүү дээ. Өөрөөр хэлбэл улсын төсвийн одоо 70 гаруй хувийг одоо нийлүүлдэг олдог энэ нийслэлийг хэрэг тусад нь бий даалгачих юм бол эргээд нөгөө улс маань яах вэ гэдэг асуулт гарч ирдэг тийм ээ. Тусад нь бий даалгах тухай ойлголт биш. За ер нь зүгээр Улаанбаатар хот засгийн газраас хуваарлж өгсөн төсвийн хүрээнд бид нар одоо үйл ажиллагаагаа явуулдаг. Тэгээ энэ төсвийн хүртээмж бидэнд хуваарлж өгж байгаа төсвийн хүртээмж хангалттай байна уу гэвэл үгүй байхгүй. Үгүй. Тийм учраас төсвөөс авдаг санхүүжилт гэсэн үг тийм ээ. Одоо засгийн газар буюу сангийн яамнаас одоо бидэнд хуваарлж өгөөд улсын хурл баталдаг одоо төсөв байна да тийм. Тэр төсвийн одоо хүрээнд л бид одоо хотын бүх ажил амьдралыг зохицуулах санаатай үйл ажиллагаагаа явуулдаг. За тэгээд тэр төсвийн маань зорилго юу гэвэл нэгдүгээр Улаанбаатар хотын тулгымцсан асуудлуудыг шийдвэрлэх учиртай. Тэр тулгымцсан асуудлыг шийдвэрлэнэ гэдэг нь иргэдийнхэн төлөө хийж хэрэгжүүлж байгаа арга хэмжээ шүү дээ. Хоёрт нь бол хотынхон хөгжлийг шин шатанд гаргах буюу хотоо хөгжүүлэх ийм л хоёр зорилгын хүрээнд нөгөө төсвийн зарцуулалт маань явдаг байхгүй. Гэхдээ энэ төсвийн хүртээмж хангалттай байна уу гэвэл үгүй гэж хэлээд шүү дээ. Дэндүү хангалттай байна. Цаашдаа Монгол улсын НИТХ-ын 50% нь байнга одоо төвлөрөн амьдарч сууж байгаа Улаанбаатар хотод бид ямар нэгэн байдлаар эрх зүйн шинжилт болоод бусад одоо шинээр амьдрах арга ухааныг нь өөрчилж өгөхгүй бол хуучин уламжлалт арга барилаараа бид нар бол одоо цаашдаа явах ямар ч боломжгүй боллоо л гэж би шулуухан хэлдэг. Ер нь хотын хөгжлийг шин шатанд гаргахын тулд нэг зорилго, хоёр дахь нь тулгымцсан асуудлуудаа шийдвэрлэхийн тулд бид нар тодорхой санхүүгийн их усрах хэрэгтэй. Одоо бол улсын төсөв, нийслэлийн төсөв, дээр нь гадаадын хөнгөлөлттэй зээл, за зарим нэгэн буцалтгүй тусламжийн асуудал гэдээ ярьдаг юм. За ийм хэдхэн санхүүгийн их усрын хүрээнд хэзээ ч энэ хотын хөгжлийг шин шатанд гаргахгүй юм байна. Одоо энийг бүгд зөвшөөр гэж хэлдэг байхгүй.
их баг, дарга зэрэг гэлгүй одоо бүгд ойлго. Өөрөөр хэлбэл цонхор харагдж байгаа цагийн байдлаа бүгдээр зөв дүгнэх хэрэгтэй байхгүй. Зөв дүгнэх хэрэгтэй. Тэгээ Улаанбаатар хотын тулгымцсан асуудлыг шийдвэрлэх үндсэн нь бол явж ер нь бол ажлын байр. Өөрөөр хэлбэл залуучуудыг бид одоо ажилтаа өрхийг орлоготой болгох ийм эрхэм зорилгын хүрээнд бүх ажлаа одоо чиглүүлэх учиртай. Гэхдээ энийг яаж хийх вэ гэхлээр зэрэг л одоо эргээл ингээл баахан цаасан дээр бол төлөвлөгөө юмнууд зохион заяа бүр зөндөө. Гэхдээ явж эргээл санхүү мөнгөтэйгээр бас ингээл заавал одоо нөгөөх маань холбогддог. Гэтэл бид нэр жилдээ цуглуулсан татврынхаа юу гэдэг нь 300 орчим тэрбум төгрөгийг ингээ сангийн яамд хураалгачдаг. За энэ дөр Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулаад татвар төлж байгаа нийт татвар төлөгчдийн нэг 50 орчим хувийг бол ингээд улс аваа явуулдаг. Харин би наадах чинь тодорхойлоод өөрөөр хэлбэл олсноо зарцуулах хэрэг байдэнд байна. Байхгүй байна. Тодорхой төвшөнд байхгүй байгаа учраас. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хот маань Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 67% үйлдвэрлэж байгаа. 67 орчим хувийг. Нэлээд том. Тэгэхээр энэ Улаанбаатар хотын эдийн засгийн хөрс гэдэг чинь өөрөө макро төвшөндөө Монгол улсын эдийн засгт их тийм чухал нөлөөтэй ийм субъект болж таарад байгаа байхгүй. Тэгэхээр энэ эдийн засгийн хөрс ингээд чангарах хэрэгтэй. Тийм хүчтэй байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энийг сайжруулахын төлөө засгийн газрын гэдэг юм уу нэг төрийн бодлого хэрэгтэй. Улаанбаатар хотын эдийн засаг өөрөө Монгол улсын эдийн засагт маш том дам нөлөө үзүүлэх учиртай ийм эдийн засаг учраас энэ эдийн засгийг яаж хөгжүүлэх вэ? Энд юу ч тарьсан ингээд ургадаг болох уу гэдэг талаар нь бас сэтгэл чилэх учиртай байхгүй. Тэгэхин тулд одоо миний яриад байгаа нөгөө захиргааны эрх мэдлийн өгөх хэрэгтэй, санхүүгийн эрх мэдлийг нь өгөх хэрэгтэй гэдэг. Гэхдээ тэр нь мэдээж тодорхой төвшөнд. Түрүүний таны хэлдгээр одоо юу гэдэг би ямар улс дотор улс байгуулъя гэж байгаа ш. Тодорхой төвшөнд бид нарт одоо захиргааны болоод санхүүгийн эрх мэдлэг хууль эрх зүйн орчноор нь чөлөөлж өгөх хэрэгтэй. Чин Улаанбаатар хотод 2 их найт төгрөгийн үйл хөдлөх хөрөнгө манай нийслэлийн өмчт бүртгэлтэй байна. Энэ өмч яаж бүрддгийг бол татвар төлөгч Жаргалмаа таны төлсөн татварын мөнгөөр энэ өмч хөрөнгө бүрддэг байхгүй. Тэгээ энэ маань ямар ч эдийн засгийн эргэлтэнд ордгоо зүгээр л үхмэл хөрөнгө. Харин би тэрийг асууад байл да. Олсноо зарцуулах хэрэг бидэнд хэрэгтэй байна л. Харин тэгэхээр энэ одоо баахан одоо 2 их найт төгрөгийн үйл хөдлөх хөрөнгийг ямар нэгэн байдлаар эдийн засгийн эргэлтэнд оруулах тэр одоо эрх зүйн боломж биднэрт хэрэгтэй байна. Бонд гаргах эрх хэрэгтэй байна. Эдийн засгийн чөлөөтөс байгуулах одоо тэр гадна дотны хөрөнгө оруулагчдыг урах тэр эрх зүйн боломж бидэнд хэрэгтэй байна. Олон улсын санхүүгийн төв байгуулах эрх зүйн боломж бидэнд хэрэгтэй байна. Зүрх хувийн хөгжлийн түншлэлийн хүрээнд илүү нээлттэй ажиллах ийм эрх зүйн боломж бидэнд маш чухал хэрэгтэй байна. Энийг бүхэлд нь би юу гэж хэлдэг вэ гэвэл ерөөсөө Улаанбаатар хотын амьдрах арга ухааныг ингээд жоохон өөрчлөх хэрэгтэй. Огт юу ч хийхгүй сууснаас ингээд жижигхэн өөрчлөлт үзье л да. Ямар өөрчлөлт гарах нь бүгдээрээ дор нь тэр чинь дүгнээ те мониторинг хийгээд болж гэнэ үү болохгүй байна уу цаашаа яах вэ гэдэг ингээд шийдлээ гаргаад явах боломжтой байхгүй юу гэнэ. Нөгөө суусан цэснээс явсан тэнэг дээр хөдөлжил байл. Хөдөлжил байл тийм ээ. Таны саяны хэлсэн үгээс би нэг зүйлийг бас сонирхмоор байна. Өөрөөр хэлбэл эдийн засгийн чөлөөт бүс болох. Замын үүдийн чөлөөт бүс байгуулаад тэнд хийн очлоо. Тэнд өнөөдөр замын үүдийн чөлөөт бүс дээр өнөөдөр тийм худалдаа арилжаа хийгдэж гэнэ үү? Эрх зүйч хаана байгаа эргээд нөгөө талаараа тэнд ажиллах боломж одоо нэг л том талбай байгаа болохоос тэнд үйл ажиллагаа явуулж гэнэ үгүй юу? Тийм. Ер нь Монгол улс хэл дамсан чөлөөт бүс 3-ыг байгуулсан. Одоо байгуулсан гэж байгаа л да. Одоо явж байгаа үйл ажиллагаа нь явж байгаа байгаа. Гэхдээ энэ чөлөөт бүсүүдийг байгуулад 17 жил болсон байна. 17 жил гэдэг нь 2002 оны хавцаа юм уу да. Тэгээд 95 онд Монгол улс чөлөөт бүсийн тухай үзэл баримтлагын чимээг улсын их хурлын 87 дугаар тогтоолоор баталсан байдаг. Тэгээ 2002 онд чөлөөт бүсийн тухай хуультай болсон байна. За ингээ хуультай болсныхаа дараа хэл дамсан 3 чөлөөт бүс одоо Алтан булаг, замын үүд сая таны хэлдэг тэгээ цагаан нуур гэдэг 3 чөлөөт бүсийг байгуулсан. Тэгээ эдгээр чөлөөт бүсүүдийн үйл ажиллагаа жигдэрсэн үг бол үгүй. Үйл ажиллагаа нь тогтмолцсон үг бол үгүй. Энэ чөлөөт бүсүүдэд гадаад дотоодын хөрөнгө оруулагч нар 1 цент, 1 доллар авчирсан үг бол бас хараханд үгүй. Монгол улсын эдийн засагт энэ чөлөөт бүсүүд эерэг дам нөлөө үзүүлснэг бол бас л үгүй. Яагаад? Яагаад гэдэг маш олон яагаад байгаа байхгүй. Яагаад гэдэг. Тэгэхээр би юу гэж хэлдэг вэ гэхээр зэрэг 17 жил Монгол улс энэ 3 чөлөөт бүсэд нөгөө тэр чөлөөтсөн тухай хуулийн заасан ухтуур нөхцөл гэдэг юмуд байгаа. Нөгөө зам харгуу, захилгаан, дэд үтс гэдэг юм уу да. Тэр чөлөөт бүсэд одоо шаардлагатай тэр эхний ухтуур нөхцлүүдийг бид нэр бүрдүүлэх гэж татвар төлөгчдийн мөнгөөр тэр ухтуур нөхцлийг бүрдүүлэх гэж 17 жил зүтгэсэн байдаг юм байна. Тэгээд үрдэн ямар байгааг бол одоо надаар хэлүүлээд яах юм бэ? Хүмүүс тэр рүү харж байгаа юм чинь. Би эсрэгээр юу гэж хэлдэг вэ?
тэр хуулийн заасан ухтур нөхцөл тэр бүрдүүлэх гэж зовоол зүтгэл байгаа тэр ухтур нөхцөл гээч юм чинь аль хэдийн Улаанбаатар хотод бэлэн болцсон байна л гэж би хэлдэг. Бэлэн байна. Дээрээс нь хуулийн заагдаагүй ухтур нөхцлүүд хүртэл Улаанбаатар хотод ингээд бэлэн болцсон байна. Эдийн засгийн чөлөөтөс байгуулах тухайн асуудал бол Улаанбаатар хотын хувьд бас нэлээд том тулгамдсан гэдэг юм да. Нэг шийдвэрлэх ёстой чухал асуудал нэг. Ер нь зүгээр дэлхийн нийт яадаг гэвэл хөгжлөөр сулвтар бүс нутаг. Хөгжлөөр сулвтар байгаа хотуудынхаа хөгжлийг шин шатнд гаргахын тулд хотынхаа дэргэд одоо ийм эдийн засгийн ч юм уу худалдааны чөлөөтөс байгуулах замаар одоо гадна дотны хөрөнгө оруулагчдыг урьж хувийн хвшилтэд илүү одоо нээлттэй ил тод ингэж ажилдаг ийм кейс зөндөө байна. Тэгээ яагаад бид нар энийг одоо ашиглаж болохгүй гэж. Улсын төсөв, нийслэлийн төсөв нь өөрөө хязгаартай тийм. Тэгэхээр зэрэг цаашдаа хувийн хвшлийн оролцоог хангахгүйгээр хотын хөгжлийн асуудлыг ярих ямар ч боломжгүй юм байна. Энийг л бид нар ямар нэгэн байдлаар ойлгох хэрэгтэй. Хоёрдугаар бүгдээр хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Улсын төсвөрөөр бид нар нэг жилдээ 300 орчим тэрбум төгрөгийг хураалгачдаг. Тэр нь бол нөгөө нийслэлд үйл ажиллагаа явуулж байгаа татвар төлөгчдөөс ингээд хот өөрөө татвар хураадаг байхгүй. Хотод үйл ажиллагаа явуулдаг нийт татвар төлөгчдийн 50 орчим хувийг бол улс аваа явуулдаг гэлээ шүү дээ тийм. Үлдэж байгаа татвар төлөгчдийн гэхдээ тэр нь ингээд нэг юм дунд буюу дундаас доош төвшин. Өөрөөр хэлбэл татвар төлдөг татварын хэмжээ нь бол нэлээд багавтар гэсэн үг байна. Өрөм зөөхийг нь бол улс аваа явуулдаг гэсэн үг байна. Би шулуухан хэлээ. Ер нь боломжийн одоо ахиухан татвар төлдөг татвар төлөгчдийг бол улс аваа явуулдаг. За тэрний нэлээд доохноор байгаа нэг дунд юм уу дундаас доохон төвшингийн одоо юм багавтар татвар төлдөг төлөгч нарын бол ингээ юу яа. Нийслэл хураана. За тэрнээс жоохон багавтар бүр л одоо нэг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн хэмжээнд нэлээд багавтар татвар төлдөг нь бол орон нутагтаа буюу дүүргийн хэмжээнд ч юм уу ингээд бас ингээд татвараа цуглуулна. За үлдсэн нэг 50 орчим хувигээ бисээ хэллээ шүү дээ. 50-ыг нь улс аваа явуулдаг. Үлдсэн 50% нэг 20 орчим хувийг нь орон нутгад дүүргүүд ингээд тухайн газараа бас нэг жоохон татвар цуглуулна. Хусмаа авна. За бас таны хэлдэг тийм. За нэг 30 өрхгүй хувийг нь хот төвлөрүүлнэ. Тэр цуглуулсан 30 орчим хувиа ингээд нэг тогоонд тэгээ за бид нар нэг ийм хэмжээний орлого оллоо цуглууллаа гэдэг ингээд сангийн яамд аваачаад тушаахлаа тэрнийхэн талыг нь аваачдаг байхгүй тэндээ аваад үлдчихдэг дахиад тэгээд үлдсэн талыг бид нар төсөв болгож өгдөг тэр төсвийнх нь 70 гаруй хувь нь бараг 80 орчим хувь нь та бидний бүтэн нэг жил амьдрах зүгээр л уурсгал зардал байдаг уурсгал зардал тэгээд одоо байгаа үннийг л хэлж байна тэгээд үлдэж байгаа тэр жоохон мөнгөөр нь одоо өөрөөр хэлбэл тулгамдсан асуудлаа шийдвэрл хотынхоо хөгжлийг шин шатнд гаргаад гэдэг үүрэг даалгавар гэдэг. Тэгээ энэ одоо ямар ч одоо дөржулмаа цэцгээ одоо хэн байдгийг тий Батбол амар сайхан байгаа ч юм одоо эзэж хин ч энийг шийдвэрлэх гэвэл бас дэндүүл учир дутагдaltaй асуудал байхгүй. Чадахгүй л гэсэн байгаа. Тэгэхээр Улаанбаатар хотын амьдрах арга хэмжээ ямар нэгэн байдлаар бид өөрчлөх хэрэгтэй. Шулуухан хэлэхэд бид ингээд нэг төсөв харсан л одоо нөхдөд суугаад байгаа байхгүй юу? Хотын удирдлагууд гэдэг. Тэгээд засгийн газараас хуваарлж өгсөн мөнгийг л ингээд дахин хуваарлах маягийн зарчмаар ажилдаг л нэг ийм л улсууд суугаад байгаа. Тэгэхээр энэ бол би болохгүй байна. Тэгэхээр Улаанбаатар хот өөрөө мөнгө ингээд зарлагдаад хуваарлж өгсөн мөнгөний зарлагдаад суудаг хот биш мөнгө олдог хот болох хэрэгтэй байхгүй юу? Тэхийн тулд хувийн хвшилтэйгээ илүү нээлттэй л ажиллах хэрэгтэй. Би түрүүн танд хэлсэн шүү. Хувийн хвшлийг эрхэмл тэдэнтэй найз нөхөд бол гар байр тэдний зовлон жаргалыг сонс тэднийг тэмтэрч үз. Тэг хүсэж байгаа тэр шийдвэрүүдийг гаргах тэр захиргааны шийдвэрүүдийг тийм захиргааны шийдвэрүүдийг гаргах эрх зүйн боломжийг бидэнд өгөөч л гэж хэлээд байгаа юм. Одоо хуулийн төсөл дээр асуудлууд орсон уу? Ер нь явж байгаа. 50-нд бол үндсэн хуулийн шинжилтийн 4-р бүлэг бол тэр чигээр орон нутгийн одоо захиргааны байгууллагуудтай холбоотой ийм бүлэг явж байгаа. За тэрэн дээр 57-гийн 2 гэдэг заалт нь 2-3 ийм үндсэн санаа явж байгаа. Одоо би танд хэлээ л да. Нэгдүгээр улсын харьяалтай хот тосгоны эргэцэн үнцийг хуулиар тогтооно гэж байгаа. Энд санаа үдэл санаа. За улсын харьяалтай хот. Тэгэхээр Улаанбаатар хотын бүх одоо ажиллаж амьдрах эргэцэн үнцийг хуулиар тогтоох юм байна. Тэгэхээр өөр одоо саяны миний түрүүний тав дээр ярьдаг нэг 2-3 хуулиуд байна да тийм. Энэ хуулинд юу гэж заах вэ гэдгийг одоо тэр эргэцэн үнцийг хуулиар тогтооно гэдэг ингээд үзэл санааг нь үндсэн хуулинд нэг санаа суулгаж өглөө. Хоёрт нь улсын харьяалтай хот тосгоны өөрийн удирдлагын зарчмыг хуулиар тогтооно гэж байгаа. Бас нэг юм санаа гэж байгаа. Өөрийн удирдлага. За өөрийн удирдлага гэдэгт юу байна вэ гэж би асуугаад байгаа. Одоо их хурлын гишүүдээс. Энэ дотор одоо бидний хүсэж байгаа нөгөө захиргааны болоо санхүүгийн эрх мэдлийн үзэл санаа байна уу гэдэг. Өөрийн удирдлагын зарчмыг улс
одоо хуулиар тогтооно. Улсын хариалтай хот тосгоны өөрийн удирдлагын зарчмыг хуулиар тогтооно гэдэг бол энэ том боломж мөн үү гэж би хэлээд байгаа. Зарим нэг их хурлын гишүүд банкны орон дарга нар бол одоо энэс илүүгээр бол одоо суулгаж болохгүй байна үндсэн хуулинд гэдэг ингээд байгаа. За гурав дахь нэг том санаа нь юу явж байгааг бол улсын хариалтай хот тосгоны засаг захиргааны зохион байгуулалтын зарчмыг хуулиар тогтооно гэж гэдэг юм. За ингээд энэ гурван санаан дотор бид нар нэгээс саяхан би танд ярьдаг нөгөө хоёр эрх мэдэл асуудал маань ингээд үзэл санаа сууж үгүй юу? Энийг бид одоо энэ үзэл санааг бид яаж одоо илүү дэлгэрэнгүй болгоод нийслэлийн иргэдийн эрх ашигын төлөө одоо ашиглаж болох вэ гэдэг л ийм л зүйлийг л хардсан. Тэгэхдээ би бол өөрийн удирдлагын зарчмыг хуулиар тогтооно гэхлээр зэрэг хот тодорхой хэмжээний одоо юу гэдэг асуудлуудаа өөрсдөө шийдвэрлэх ийм эрх зүйн боломж бас ингээд онгоох юм шиг надад санагдаад байгаа. Онгоох бах. Ер нь л онгоох болов гэж бодож байна. За үндсэн хуулийн бол одоо нөгөө үг бүр цэг таслал бүр нь бол утга учиртай шүү дээ энэ ч одоо бүр. Тэгэхээр бол бид нар өөрийн удирдлагын зарчмыг хуулиар тогтооно гэхлээр ер нь том боломж юм байж магадгүй. Тэгээ түрүүний та бүхэн ярьдаг 2 3 гол одоо хотын өдөр тутмын ажил амьдралыг зохицуулдаг тэр хуулинд тодорхой заалтуудаа нөгөө чөлөөтсөө байгуулж болох юм уу болохгүй юм уу олон улсын санхүүгийн төлөө байгуулж болох юм уу болохгүй юм уу те боон гарах боломжтой юм уу үгүй юм уу нөгөө хоёр их найз төгрөгийн эдийн засгийн эргэлтэнд ордог үхмэл одоо өмч хөрөнгө ямар нэгэн эдийн засгийн эргэлтэнд оруулах боломж нөхцөл байна уу үгүй юу гэдэг энэ бүх санаанууд одоо жишээ нь тэр нэг органик хуулиудаар ингээд суусан бастай байхгүй. Тэгэхээр энэ эрх зүйн шинжилгээ гэдэг бол Улаанбаатар хотын хөгжлийг шин шатанд гаргах тэр суур зарчим аа гэсэн үг. Эрх зүйн шинжилгээ зөв хийгээд авчих бол одоо дараа нь зөвхөн улсын төсөв нийслэлийн төсөв гэсэн юм хоёрхан санхүүгийн хүүсвэрийг хараад хүлээгээ суух уу хот хувийн хвшилтэйгээ илүү нээлттэй тэдэнтэй сайн найз нөхөд болсон ийм одоо хамтын ажиллагааг эхлүүлэх боломж онгоовол нэг 10 жилийн дараа ихэд Улаанбаатар хотод бол ер нь л их олон асуудлууд шийдвэрлэгдэнтэй. Та бидний үр хүүхэд магад нэг тийм хотынхаа хөгжлийг хараад ингээд нүд нь баясаж сэтгэл нь зингэдэг тийм хотод ажиллаж амьдрах боломж нөхцөл бол би бүрдэн л гэж бодож байгаа. Тэрний үндэсний үг бол ерөөсөө хувийн хвшлийг л өөр. Хувийн хвшлийг ойлгох хэрэгтэй. Тэднийг дэмжих хэрэгтэй. Тэднийг тэмтэрч үз. Тэднэртэй сайн найз нөхөд бол. Харцаа. Яг өнөөдөр мэдлээ түр хувийн хвшлийн түншил гэдэг гоё үг гэдэг шүү дээ тийм ээ. Ер нь ямар хэмжээнд түншилж ийн гэж тань. Наад чи гоё. Хөгжилтэй. Бид хоёулаа нэг хөгжмөн завсарлага гэдэг шиг юм яриа л да. Түр хувийн хвшлийн түншилгээ бид нар цаасан дээр ингээд зөндөө тунгалдаг. Өө цаасан жил ярьж байгаа үг юм байна. Тэгээ тэр нь ямар төвшөнд байна вэ гэхэл зэрэг одоо нийслэлд бол ингээд нийслэлийн төсвийн хөрөнгөөр зарлагддаг нэг хөрөнгө оруулалтын ажлууд тийм нөгөө тендер байхгүй юу? Тендер. За энэ тендерийг зарлахлаа зэрэг хувийн хвшлийн саналаа ирүүлдэг. Наа тендер чинь би ингэж оролцъё гэдэг. Тэр нөгөө төрийн байгууллага шалгаруулдаг хуультай. Тэгээд энэ нэг төсвийн хөрөнгөөр хийж байгаа хөрөнгө оруулалтын ажилд хувийн хвшил орж ир саналаа өгч бид нартай хамтарч ажилласныг төр хувийн хвшлийн түншлэл гэдэг эндүүрээд байгаа. Айл ал тал нь. Захиргаан төрийн захиргааны байгууллагын ч тэр хувийн хвшлийн юм аамч тэр. Тэгэхээр зэрэг энэ бол би үгүй байна. Энэ биш юм байна. Илүү тэдэнтэй нээлттэй өөрөөр хэлбэл Улаанбаатар хотын ер нь бүх тулгамдсан асуудлыг бизнес төсөл болох хэрэгтэй. Жишээ нь одоо нэг жижигхэн асуудлыг тулгамдсан асуудлыг бизнес төсөл болгоод жаргалмаа гэдэг хөрөнгө оруулагч тэрийг одоо ингээд бизнес болгож болно шүү дээ. Тэгвэл тэрийг хот дэмжих хэрэгтэй. Тэр бизнесийг ашигтай болгохын төлөө хотын захиргаа бодлого боловсруулад юм уу тодорхой хэмжээний гэрээгээр үр хүлээгээ сууж явах хэрэгтэй. Би яг дэмжлэг гэж та юу хэлээд байна л гэж асуух. Тийм бид нар тийм үр хүлээх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл тэр тулгамдсан асуудлыг бизнес төсөлд болгохдоо хоёр талын хамтын ажиллагаа хэрэгтэй. Нэг талд нь та хөрөнгө оруулагч те. Тэгээ ямар ч бизнесмен хүн нэг төгрөг зарцуулчихад зарлагдчихад түүнийгээ төгрөг хөрөнгө болгох гэж зүтгэдэг нь энэ бизнесийн зүгээр шудраг зарчим биз дээ. Тэрийг хаана хинээс нуух гэд яах. Зүгээр тэр нь ил тод байг л дээ. Ил тод та тэр бизнесийн өгөөжөө хүрт. Энэ талд нь хот ямар өгөөж хүртэх вэ гэдэг зэрэг та тэр тулгамдсан асуудлыг бизнес төсөл болгоснороо хэдэн ажлын байр шинээр бий болсон. Магад 100 ажлын байр шинээр бий болсон байж болно шүү дээ. Тэгвэл цаана 100 өрх орлоготой боллоо гэсэн. Энэ хотын өгөөж гэхгүй. Хотын одоо миний хотын удирдлагын хүсэж байгаа өгөөж нь юм. Та бол нэг төгрөгөө төгрөг хөрөнгө олгоцсон. Болж ок. Дунд нь Улаанбаатар хотын нэг тулгамдсан асуудал шийдвэрлэгдэн. Дээрээс нь хот та бидний ажиллаж амьдрах орчин нөхцөл тав тухтай болно. Ингээ бүгдээрээ өгөөжтэй. Энэ сайн мэдээ байхгүй. Би нэг зүйлийг л сонирхтыг
эртээд бас хотын даргатай ярихтаа би ярьжсэн. Би хотын иргэн гэдэг үднээсээ би өөрөө дүрмээ мэддэг, хуйлаа дагдаг, бид соёлоо мэдэрдэг, хотынхоо хөгжилд нэг халхамч гэсэн нэмэр болчдөг. Ийм л баймаар байна. Гэтэл тэр хөгжлийг бий болгохын тулд үнэхээр тэр ажилтаа орлоготой эргэл хэрэгтэй. Шилжих хөдөлгөөн ирээлээдэг, харьяалан тодорхойгүй иргэдэнд байгаалээдэг, хотод тэлээлээдэг, гэр нь нэмэгдээлээдэг. Гэтэл нөгөө улсууд чинь ажилгүй. Тэгэл одоо гудамжинд сууж байгаа улс нэгтээд байдаг. Бид нар өндөр метрополис хот, саятан хот гэдэг чинь гоё нэртэй л. Гэтэл хүндээ тэр боломжийг нь олгож өгч чадахгүй байгаа юм шүү. Иргэндээ. Магадгүй. Үгүй ер нь тий чадахгүй байгаа. Ер нь хамгийн эцсийн үнэт капиталыг бол хүн гэдэг чтэй. Байшин барилга бол капитал биш юм байна л та. Капитал биш ч хаашаа капитал мөн л байгаа л та. Тэгтээ хүн нэг нэ. Хамгийн эцсийн үнэт капитал нь бол хүн юм байна. Тэгэхээр бид нэр Улаанбаатар хот ингээ хүн хөдөө орон нутгаас их шилжиж ирж байгаа хит их олуулаа боллоо. Тэгээ олуулаа болсноос үүдэлтэй олон тулгымцсан асуудлууд бэрхшээл, стрессүүд бий боллоо гэдэг ингээл бид нар нэг ясна гоншгоноо л байдаг байхгүй юу? Би тэг хэрэггүй л гэдэг. Олуулаа байна гэж сайхан мэдээ шүү дээ. Юу нь муугаа энэ сайн мэдээ. Хоёулаа нөгөө хүн бол хамгийн эцсийн үнэт капитал гэлчлээ шүү дээ. Тэгэхээр энэ үнэт капитал нэмэгдэл бид олуулаа болж байгаа гэдэг сайн мэдээ байхгүй муу мэдээ биш. Харин энэний менежийг бид зөв хийх хэрэгтэй. Танд ямар бодлого вэ гэлч? Ер нь бол ийм Улаанбаатар хотын бүх тулгымцсан асуудлыг шийдвэрлэх үндсэн нь явж ерөөс ажлын байр болох байхгүй. Өөрөөр хэлбэл хүмүүсийг ажилтаа өрхийг орлоготой болгох гэдэг энэ зорилго бол хотын бүх тулгымцсан асуудлыг шийдвэрлэн дээрэс нь хотын хөгжлийг шин шатанд гаргана л гэж би боддог. Тэгэхээр энэ ажлын байрыг хэн бий болгодгийг ингээд бас асуулт гарна. Харин тийм. Ажлын байр чухал юм байна. Р.Дагва та хоёр ингээд ажлын байр л гэдэг яриад байгаа. Тэгэхээр ажлын байр чинь хаана байна? Хин гарах юм гэдэг ингээд асуулт гарч ирдэг байхгүй. Тэгэхээр засгийн газар мөн үү гэдэг та асуувал би үгүй л гэж хариулна. Хотын захиргаа мөн үг бол бүрч биш гэж би хариулна. Тэгээ хин юм бэ гэхлээр зэрэг дахиад уйвшил. Тэгэхээр тэднийг өөрөх хэрэгтэй. Ингээд өөрөөр хэлбэл олуулаа байх. Тэгээд энэ хүмүүсийг ажилтаа орлоготой байна гэдэг нь бол нөгөө эдийн засгийн төлөлт эдийн засгийн тэр төлөлт хөгжил нь өөрөө зөв голдөрлөөрөө ингээд сайн эргэх энэ сайн мэдэл байхгүй. Зах зээл том байна гэдэг нь энэ одоо сайн мэдээ. Тэгэхээр зэрэг бид нар ч олуулаа байж ижил бие биенээ дэмжиж юу гэдэг хөгжлийн бүх хэлбэрийг одоо илүү одоо юу гэдэг боломжийн төвшөнд нь одоо хөгжүүлж чадна л гэсэн ийм л санаа. Тэгэхээр энэ хүмүүсээ харин эсрэгээр нь бид нар яаж одоо ажилтаа орлоготой байх вэ гэдэг талаас нь бодож үзэх хэрэгтэй. Тэгээ хувийн хвшлийг өөрөх хэрэгтэй. Та ажлаа бас багахан хугацаа өнгөрлөө шүү дээ. Хувийн хвшлийг хэр түншилж байна? За ер нь би их олон улсуудтай уулзж байгаа. Маш олон одоо төрийн бас байгууллагатай Монголын худалдаа аж үйлдвэрийн танхим, Улаанбаатар худалдааны танхим, Монголын барилгын ассоциац, Монголын үндэсний аж үйлдвэрийн зөвлөл гээд 300 гаруй үйлдвэрүүд эрхлэгчдэг нэг гэсэн төрийн бас байгуулагч гэдэг юм уу. Ихтэй сургуулийн эрдэмтэн, доктор, багш, профессорууд гээд улсуудтай уулзж байгаа хотын хөгжлийг яах ёстой, Улаанбаатар хотын хот төлөвлөлт, хот байгуулалтын асуудлыг яах ёстой, бидэнд шин суурьшлийн бус шин дагуул хотын асуудал хэрэгтэй юу ч гэдэг юм уу те. Ингээ Сүхбаатарын талбайгаа тойрсон ганцхан төвдөө ийм хот байх юм уу, ирээдүйд яах ёстой гэх юмнууд ингээд би зөндөл ярьдаг. Ер нь зөвхөн хүмүүс бол хүмүүстэй ярилцж явах бас гоё шүү дээ. Тэгээд эднэрээс бол маш их олон санаанууд гардаг. Би хотын хөгжлийн талаар нэг ажлаа авснаас нэг л зүйлийг яриад байгаа. Тэр нь юу юм бэ гэвэл Улаанбаатар хотод эдийн засгийн чөлөө төс байгуулах хэрэгтэй. Түрүү миний ярианд товч гарсан та энэ чөлөө төс байгуулах замаар хотынхаа хөгжлийг бүгдээрээ шин шатанд гаргая. Хотын хөгжлийг шин шатанд гаргана гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхлээр зэрэг нийслэлийн залуучуудыг бүгдийг ажилтаа болгоё. Тэр залуу гэр бүлийг өрхийг орлоготой болгоё л гэж хэлэх гээд байгаа. Тэр чөлөө төс гэж юм чинь бол цоошин зүйл биш. Дэлхийд дээр 3500 гаруй эдийн засгийн чөлөө төс ажиллаж байна. Эдийн засгийн худалдааны гэдэг ингээд. Ер нь бол түүхийн ярил 300 жилийн түүхтэй. Хонконг, Макао ч гэдэг юм те ингээд тухайн цаг үеийнхээ нийгэм эдийн засгийн нөхцөл байдлаас хамаарат янз бүрийн нэр устай байсан байж магадгүй. Гэхдээ одоо бол бид түрүүлсэн шүү. Хөгжлөөр сулвтар хотынхаа хөгжлийг шин шатанд гаргахын тулд хотынхаа дэргэд чөлөө төс байгуулдаг кейс бол дэлхийн нийтэд түгээмэл болсон байна. Энэ нь өөрөөр хэлбэл гадна дотны хөрөнгө оруулагчдыг одоо үрж авчир тэнд олон 10 үйлдвэр байгуул түнд манай залуучууд очиж ажиллах ийм л асуудлыг яриад байгаа. Тэгэхээр чөлөө төс байгуулснаар бол гаднаас зөвхөн хөрөнгө оруулалт мөнгө орж ирнэ, дээрээс нь технологи орж ирэх л байхгүй. Өөрөө ч орж ирэх. Эдийн засгийн чөлөөт бус Улаанбаатар хотыг одоо
эдийн засгийн чөлөөт бус болох тэр боломж юу ямар хэмжээнд байгаа юм бэ гэдэг талаар хэд орны дараа эргээд ярилцсан. Өнөөдрийн миний чинь нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурлын дарга Давг. Хамтдаа та бүхэндээ баярлалаа. Миний өнөөдрийн зочин нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурлын дарга Р.Дагвагийн Давг байгаа. Эдийн засгийн чөлөөт бус гэдэг бол үнэхээр хөгжил мөн. Одоо томоохон хятадын хотууд шиг тийм Хонконг, Макао гэж мэдэх юм бол бүгдээрээ л хөгжчихсэн тийм ээ. Бүр адгийн наадах нэрэнэ бодох юм бол бидний эдийн засгийн чөлөөт бус болгоод тэр чинь гүйсээр байгаа л 90 хот өнөөдөр ямар хөгжилтэй болсон байгаа вэ тийм ээ. Улаанбаатар хотыг эдийн засгийн чөлөөт бус болгоё гэвэл нөгөө л дэд бүтцч гэдэг юм уу? За нөгөө л одоо төвлөрлөнч гэдэг юм уу? Нөгөө л бидний одоо тэлэх тэр бодлогонд нь ер нь хэр боломж байна гэж таарж байгаа юм бэ? Бага. Улаанбаатар хот хоёулаа хэлсэн шүү. Сүхбаатарын талбайгаа тойрсон нэг төвд хот байх уу? Цаашдаа олон төвд хотын одоо төлөвлөлтөөр хот байгуулалтаа хийх үү гэдэг. Тэгэхээр зэрэг хүссэн ч бид нэр дөрвөн уулынхаа дунд багтахаа болсон одоо. Тэгэхээр Улаанбаатар хотод дахиад шинэ дагуулх хот уу, шинэ суурьшлийн бус бий болох учиртай. Тэгэхээр шинэ суурьшлийн бус нь хаашаа бий болох вэ гэвэл миний харснаар бол шинэ сонгоцны буудлын чиглэлд баруун урагшаага уу, өөрөөр хэлбэл нэг усаа дагна. Дээрээс нь одоо дид үтцээ дагна. Замаа дагна тийм. Ингээд одоо шинэ суурьшлийн бус бий болох учиртай гэж би хувьдаа хардаг. А гэхдээ энэ шинэ суурьшлийн бусыг ямар одоо кластераар яаж төрөлжүүлж, яаж хааб болгож хөгжүүлэх юм, тэр нь одоо ямар одоо юу гэдэг статустай байх юм тэр гэдэг асуудлыг бид зөв төлөвлөх ёстой. Хүмүүсийг зөв аваачих хэрэгтэй байхгүй юу? А ерөнхийдөө гэр хорооллын дахин төлөвлөлт гэдэг ингээд гэр хорооллын иргэдийн амьдрах орчин нөхцөлийг сайжруулах хэрэгтэй гэдэг нэг ийм зүйлийг бид ярьдаг л да. Гэхдээ тийшээ бол бид ингээд жил болгон тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт хийгээл яваад байдаг. Гэхдээ энэ маань төдийлөн өгөөжтэй байна уу үгүй юу гэдгийг бас харах хэрэгтэй. Ерөнхийдөө хот байгуулалтын асуудал талаас харах юм бол ер нь бол шин суурьшлийн бус байгуулах замаар дандаа залуу гэр бүлийг шин залуучуудыг тийш нь одоо суурьшуулах замаар тэндэн дэхтэй ажлын байртай амьдрах орчин нөхцөл нь бүрдсэн ийм одоо шин суурьшлийн бус шин дагуул хотуудыг байгуулах замаар бид одоо хот байгуулалтын асуудлаас цаашаа харах хэрэгтэй. Би түрүү нэг чөлөөт төс хэлжлээ. Ерөн зүгээр хүнийг ингээд чөлөөт төсийг хүнтэй төсөөлөөд хүнийг тэжээдэг 2-3 артерийн судас байдаг юм байна. Тэгвэл тэр чөлөөт төсийг чинь тэжээдэг амьдруулдаг тийм артерийн судас гэж бас байна. Тэрний юу гэхлээр зэрэг нэгдүгээр агаарын тээвэр, төмөр замын тээвэр, авто замын тээвэр гэсэн ийм 3 сүлжээ яг тухайн бүс нутгийг ямар нэгэн байдлаар л ингээд тэр чөлөөт төсийн одоо бүс нутгийг ингээд дайраал өнгөрсөн байх юм бол энэ чөлөөт төс амьдарч магадлал нь 80% байдаг юм байна. А Монгол улсад энэ 3 тээврийн сүлжээ шүү дээ. Яг нэг дор төвлөрсөн ганцхан л газар байдаг. Монгол улсын хэмжээнд. Тэр нь хаана вэ гэвэл одоо шинэ эс хонгоцны буудлын Улаанбаатар хотын дэргэд байгаа. Шинэ эс хонгоцны буудлын дэргэд агаарын тээвэр, богдхан төмөр замын тараас, түүнийг дагсан Евразийг холбосон AH3 гэдэг энэ хурдны замын тараас ингээ холбоо. Засгийн газрын тогтоол гараад холбогдсон ийм цэг ерөөсөн Монгол улсад ганц л байгаа. Тэгэхээр шинэ эс хонгоцны буудлын буюу түүний дэргэд шинээр байгуулах гэдэг тэр Айрес хэдийн хотын төлөвлөлтийг дагаад одоо өөрөөр хэлбэл бид нар эдийн засгийн чөлөөт төс байгуулах нөгөө яриад байдаг хотын хөгжлийн төлөх олон бодлогын баримт бичиг дотор байдаг нөгөө аялал жуулчлалын салбар өндөр технологийн салбаруудаа бид одоо яг энэ бүс нутаг руу илүү төлхөө хөгжүүлэх юм боломж онгооноо гэж ингэж л харж байгаа. Таныг яг тээвэр яриад унсан чинь бид бодлоо нөгөө хотын даргасан гэсэн нөгөө баян уснаас ингээд нөгөө агаарын тээвэр эхлүүлэх гэж байна гэж. Гэхдээ тэгэж эхлүүлж яхаар нөгөө л дагуул хот гэдэг шиг одоо майдар хот баригдах гал байгаа шүү дээ тийм ээ. Гэхдээ ядч л нөгөө сонжин болдгоргоо ч гэдэг юм уу тийшээгээ нэгэнд хот төлөлтөө хийгээд дагуул хотуудаа нөгөө налахын замчин засгаж байгаа ялаар нөгөө богдоо тойроод нөгөө тэр агаарын дугуй метро цэцэргээ тийш нь тавьж болтгүй юм уу. Гэхдээ нөгөө тэгэх юм бол ядч л тэ ирж очих иргэд чинь боломжтой болоод явна шүү дээ. Тэр бол ер нь Улаанбаатар хотын эдийн засгийн тэргүүлэх чиглэл нь ойрын болоод дунд хугацаанд тэгээ магад урт хугацаанд юу байх юм бэ гэдгийг бид нар зөв тодорхойлох хэрэгтэй. Тэгэхээр зэрэг хотын хөгжлийн төлөх олон бодлогын баримт бичиг дотор бол аялал жуулчлалын салбар бол эдийн засгийн тэргүүлэх чиглэл байна гэдэг. А дээрэс нь нэмэх нь би бол өндөр технологийн салбарыг бид илүү одоо хотын ажил амьдрал руу нэвтрүүлэх хэрэгтэй. Хэрвээ ингэж нэвтрүүлж чадах юм бол Улаанбаатар хот хувийн хөвшилтэй харилцан одоо өгөөчтэй хамтын ажиллагаа бий болоход их дөхөмтэй гол суурь нь бас инэ гэж хэлээд байдаг байхгүй. Тэгээ таны хэлдгээр бид нар шинэ эс хонгоцны буудлын чиглэл рүү бол одоо шинэ суурьшлийн бус шин дагуул хоттой байгуулах хэрэгтэй. Тэгэхдээ энэ нь бол чөлөөт төсний статустай байвал тун сайн. Хуучин эс хонгоцны буудлын орчимд бол одоо аялал жуулчлалын гол төв, олон улсын санхүүгийн төв буюу нэг тэр чөлөөт төсний entertainment хэсгийг одоо бид тийшээ байгуулж болж байна л гэж би төсөөлдөг байхгүй.
Entertainment-д тодтолгооч гой сонсогдоод байгаа чи. Яг нь чинь ингэдэж шүү дээ. Монгол улсын нийт музейн үзмэрийн 80% нь музейн үзмэр гэдэг чинь аялал жуулчлалын өөрөө том бүтээгдэхүүн баггүй. Тэгээд тэр нийт музейн үзмэрийн 80% нь яг одоо Эсклааданд байдаг гэж байна. Харин тийм. Тун харамсалтай мэдээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар тэр нөгөө жуулчдад үзүүлэл зүгээр сайхан тоосын арчаа тавиал ингэчгэд одоо энэ мөнгө болгоод байдаг. Тийм мөнгө болоод байдаг ийм зүйл байхгүй тий аялал жуулчлалын бүтээгдэхүүн. Гэтэл тэрийг үзүүлж харуулах одоо жишээ нь ингээд боломжгүй байгаад байдаг. Магад бид эдийн засгийн чөлөөтөөс байгуулад no tax-тэй free zone гэдэг юмыг байгуулад татврын нэн таатай орчин бүрдүүлчих юм бол хамгийн түрүүнд гадны хөрөнгө оруулагч би танаа музейн цогцлборыг бариад өгье гэх хүн гараад иж мэдгэл байхгүй. А тэгвэл тэр нь хаана байх вэ гэдэг. Ингээд entertainment хэсэгт нь бол одоо тэр party center яагаад байж болдгоо юм. Одоо бид нар наадмаа хийж чадхаа байсан тэр шинэ студионы яагаад тэнд барьж байгуулж болдгоо юм гэдэг юм уу. Тэгэл одоо нийслэлийн гэр бүл залуучууд очиж амардаг те ингээд одоо хэсгүүд яагаад байж болдгүй гэдэг ч юм уу. За тэгэл дэлхийн сүлжээ нөгөө Макдоналдсаас ахуулаад те бүх одоо сүлжээ хоолны газрууд олон улсын үндэсний хоолны газрууд гэдэг юм. Ерөөсөө л ингээл иргэдийн амарч одоо ингээд зугааж болох юм л одоо тийм entertainment хэсэг нь бол тэр хуучин хэсэг бодлын орчинд байж болох юм аа. Цаашаа айдсан даваа тонгоогоод хаан улдургийн 14 дугаар хороо буюу үлдэт хороод орчинд бол одоо бид нөгөө үйлдвэрлэл инновацийн гол зангилаа бас өөрөөр хэлбэл ажлын байр чухал гэж хоёулаа ярьчлаа шүү дээ. Тэгэхээр тэр бүс нутгийг өөрөөр хэлбэл олон 10 үйлдвэрүүд шинээр бий болсон. Тэгээд олон 10 мянган ажлын байрууд бий болсон. Ийм бүс нутгийг байлгаж болох юм а гэж төсөөлж байна. Гуравт нь шинэ сансны буудлын дээр гэдэвэл өөрөөр хэлбэл бид нэр ачаа тээврийн гол зангилаа бүсээ тэнд хийя. Гурван нөгөө тээврийн сүлжээ яг тэнд нэг цэг дээр давхцаж байна. Гол одоо их газрын бомб буюу гол одоо ачаа тээврийн логистикийг бол бид тэнд хийж болох юм а гэсэн ийм төсөөлөл. Тэгээ цааталт нь 100 мотот байгаа. Хэрвээ энэ 100 мототоос нааших энэ бүс нутаг өөрөөр хэлбэл эдийн засгийн хувьд өндөр чадвартай болоод эхлэх юм бол 100 мототын эдийн засгийн асуудал юу болох вэ те? Тэгээ цаашлах юм бол манай ерөнхийлөгчийн ярьдаг Matter City ингээд хэрэг бий болоод ингээд ирвэл юу болох вэ? Сая таны яриад байдаг. Харин тийм бол налаахын замын засвартайгаа хэлэхгүй одоо нэг ингээд тойрч яваад байл да. Тойроод би хэдүүд тойрч үзлээ гэсэн чинь үгүй бас тэнд ч уг нь юмуд босох гээд байгаа юм байна. Тий. Ер нь бол ирээдүйд Улаанбаатар хотыг би юу гэж төсөөлдөг бол голдоо Богдхан уул гэдэг юм үндэсний том цэцэрлэг түрээлэнтэй ийм Улаанбаатар хотыг бид төсөөлөх хэрэгтэй л гэж хэлдэг. Ингэж хотоо хөгжүүлэхэд бол болох юм байна. Өөрөөр хэлбэл геополитик газар зүйн байрлалын хувьд ч боломжтой юм байна. Усны хувьд ч боломжтой юм байна. Дэд утсын хувьд ч боломжтой юм байна. Ер нь ингэж хөгжих юм бол илүү зөв голдролоороо хөгжих юм байна гэсэн нэг юм санаа байдаг. Энэ дээр мэрэгжлийн хүмүүс юу ярьдаг бол чи тойроод одоо нэг хурдны галт тэргүй шүү дээ. Нийтийн тээврийн хурдны галт тэргийн асуудыг шийдвэрлэж болж байгаа. Энэ өөрөө том бизнес болно, том төсөл болно. За тэгээд хоёрт нь зарим нь бол богдуулыг урагшаа нүхлээ те 45 км тойрч тавьчих чахаар чи урагшаа 12 3 км ингээ нүхлээ гарчих. Тэгэх юм бол энэ бас хувийн хвшил хийх юм бол ингээ том төсөл болно. Богдуулын урт талд Улаанбаатар хот чин суурьшлан бис ягаад бий болж болохгүй гэж ингээл эрдэмтэн судлаач нар ч гэдэг юм уу хот байгуулалтын мэрэгчлэлтэнгүүд ингээл бүр янз бүрийн санаа ярьдаг л да. Тэгэхээр энэ чиглэлээр засгийн газрын бол тогтоод гарсан энэ онд. 1 сарын дундуур гарсан засгийн газар 29 дахь тогтоол гэж байгаа. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотод эдийн засгийн чөлөөтөс байгуулах боломжийг судал хот байгуулалтын яам, барилга хот байгуулалтын яам хотын захиргаа үүргэгдсэн. За энэ судалгааныхаа ажлын дүнд өөрөөр хэлбэл улсын их хурл руу тэр чөлөөтөс байгуулах асуудлын сандлын төслийг боловсруулж ирээ гэдэг ингээд засгийн газар өгсөн хотын захиргаа барилга хот байгуулалтын яамны төвшөнд бол ер нь бол ажиллаж байгаа. За эдийн засгийн чөлөөтөс байгуулалтын гэдэг бол маш олон хувийн хвшлийнхэн бол ингээд бүр алга тушаад дэмждэг. Бүр алга тушаад. За дээрэс нь эрдэм шинжилгээний байгууллагууд би түрүү яриад нэгдээд сургуулиудын эрдэмтэн доктор багс тэд нар мөн одоо хамгийн зөв хувилбар нь инээл гэдэг. Тэгэхээр ийм зүйлүүдийг бид нар ямар нэгэн байдлаар анзаарах хэрэгтэй. За энэ бүх зүйлийг эхлүүлэхийн тулд дахиад нөгөө эрх зүйн шинжилэл буюу эрх зүйн боломжоо бид нар хуулиудаа ингээд зөв суулгаж өгөх хэрэгтэй байхгүй. Таныг бүр ингэ ярьсан би бүр одоо тойроод үзээ яваад ш. Санжин болдгоор тойроод 13 дугаар зуунаа тойроод эргээл 100 мод руу Майдар хотоо үзчихэл 100 модоо үзчихэл манчри хэдээ үзчихэл тэгэл эдийн засгийн чөлөөт бусраад интертейментаа үзчихэл ингээд хотоо тойроод ингээд нэг хөгждөг бол нэг хөгжих цаг хугацаанд болсон баймаа. Энэ бүхнийхээ хөвгөл ерөөсөө хувь хвшлээ. Хувь хвшлэх. Гадна дотны хөрөнгө оруулагч нар. Гадна дотны хөрөнгө оруулагчнаас би бас дахиад нэг хөгжмийн завсарлага гэдэг шиг тоо хэлээ л дээ. Тайм аут за. Тэгээ тайм аут хийлаа. Тэрний юу гэсэн чинь
Монгол улсад орж ирдэг гадны хөрөнгө оруулалт шүү дээ, тийм. Тэр гадны хөрөнгө оруулалтын 80% нь уул уурхайн салбар руу явдаг юм байна. Тийм. Уул уурхайн салбар. За үлдэж байгаа 20% нь ингээд будаа шиг тараад алга болчихдог. Маш олон салбар руу ингээд шингээ алга болдог. За нуулгүй хэлэхэд Улаанбаатар хотод орж ирдэг гадны хөрөнгө оруулалт гэж алга. Яагаад? Яагаад тэд нар биднийг огт сонирхгүй байгаа? Яагаад? Бид нар таалагдахгүй байгаа юм уу? Бид нар өөрсдөө хүсэхгүй байгаа юм шүү. Аагүй. Хүсэл тавиагүй юм шүү. Үгүй бид хүсэж байгаа. Гэхдээ гадныхаа орж ирэхгүй. Орж ирэхгүй хөрөнгө барьж ирэхгүй гэдэг нь бол өөрөөр хэлбэл бидний эрх зүйн орчин ч юм уу те хамтарч ажиллах тэр нөгөө боломж нөхцөл тэр нөхцөлөд хэцүү санагдаж байна. Тийм учраас бид өөрсдөө өөрчлөх хэрэгтэй. Тэр нь яаж өөрчлөх юм гэхээр нөгөө эрх зүйн суур одоо нэг агуулгуудаараа энэ бүх боломж нь онгох хэрэгтэй байхгүй. Энийг шинжилгээ. Одоо үндсэн хуулийн өөрчлөлтөд харж байгаа юм байна. Нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулиар харж байгаа юм байна. Засаг захиргаат нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулиар харж байгаа юм байна гэж хууль эрх зүйг л бид хүлээж гэж харах уу. Танд ямар боломж байна? Өнөөдөр та иргэдийн хурлын дарга хийж байгаа хувьд тийм ээ. Өнөөдөр энэ асуудлыг шийдвэрлэх гэдэг юм бол боломж нь таны эрх. Миний эрх хэмжээ бол баг үгүй шүү дээ, жижигхэн. Би зүгээр саналаа хэлнэ. Саналаа бол одоо улсын их хурлын төвшөнд, байнгын оролуудын төвшөнд, их хурлын гишүүдээрээ дамжуулаад хэлнэ. Засгийн газарт яг зүгээр хотын иргэдийн хурлын санал гээд хөргүүлж болно. Саналаа хөргүүлэхдээ бол яг саяны танд ярьснаар би бол хөргүүлж байгаа. Бид нар өөрөөр хэлбэл цаашдаа Улаанбаатар хотын амьдрах арга ухааныг заавал өөрчлөх хэрэгтэй байна. Шинжлэх хэрэгтэй байна. Тэрхийн тулд биднэрт ийм одоо зүйлүүд хэрэгтэй байна. Жишээ нь одоо нэг хоёр эрх мэдлэг ярьсан шүү дээ. Захиргааны эрх мэдэл хэрэгтэй, санхүүгийн эрх мэдэл хэрэгтэй гэдэг. Энэ хоёр эрх мэдлийг дагаад биднэрт 3 шинжилэл хэрэгтэй байгаа. Улаанбаатар хотод. 3 шинжилэл гэдэг нь бол нэгдүгээр бодлогын шинжил, хоёрт үйл ажиллагааны шинжил, гуравт Улаанбаатар хотын хөгжлийн төлөх стратеги тактикийн шинжил хэрэгтэй байгаа. Тэгээ энийг мэдээж бүгд одоо бодлогын баримтчгуудаар бид нэр гоё зөв төлөвлөж хэрэгтэй. За ер нь хотын хөгжлийн төлөх бодлогын баримтчиг байхгүй юм уу гэж хүмүүс бас ойлгочихгүй тийм зүйл үгүй. Ер нь хотын хөгжлийн төлөх бодлогын баримтчгууд гэдэг ингээ бот-ботоор бий заа юм. Бот-бот номнууд бай. Тэр олон бот номыг улсын их хурл баталдаг. Засгийн газар баталдаг. Хотын захиргаа өөрөө баталдаг. Тэгээд тэр их олон бот номон дотор маш олон зорилт бий. Ингэн тэгвэл тэгин гэл ингээд байна. А гэхдээ тэр зорилт болгоных нь артаад ямар нэгэн байдлаар мөнгө тавихгүй юм бол эн чинь зүгээр л цаас байхгүй. Тэгвэл амьдрал хэрэг болохгүй цаасаар яадаг. Одоо Улаанбаатар хотыг хөгжүүл 2040 он хүртэл хөгжүүл ерөнхий төлөвөө батлах гэж хэлцэгдэж байна гэсэн шүү дээ тийм ээ. Энэ дээр бид нар яг энэ санаанд одоо ер нь оруулж байгаа. Оруулах ёстой, гарцыг оруулах ёстой. Дөнгөсөө би одоо нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийн ажлын хэсэг 2040 он хүртэл Улаанбаатар хотыг хөгжүүлэх тэр нэг концепцийг боловсруулж байгаа ажлын хэсгийн нөхцөлд би яг сая дөнгөж ярьж сууж байгаа л гарч ирлээ да. Тэгээд Улаанбаатар хотын автозамыг хэрхэн хөгжүүлэхийн орон сууцны салбартаа бид нэр ямар одоо шинжилэл хийх ёстой, хот байгуулалтаа юу гэж харж байгаа, эрх зүйн орчинд маань хамгийн чухал зүйлүүд маань юу юм? Хувийн хвшил хотын ажил амьдрал руу орж ирэхэд тэдэнд саад болоод байгаа зүйлүүд нь тэр бүх юмнуудыг судалгаа гаргаж ир. За тэгээд энийг ингэ шийдэх гэдэг хувьдаараа бид нар улсын их хурл руу одоо тамина л гэдэг ийм л зүйлийг ярьж байгаа. 2040 он хүртэл хөгжүүлэх Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөө. Одоо бид нар бол энэ одоо гоё номын үг шүү дээ. Одоо нэг олон бот номнуудыг чи ингэж нэрлэдэг байхгүй. 2020 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө 30 оны хөгжлийн чиг хандлага энэ төр гал тий. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, нийслэлийн засаг дарганы 4 жилийн мөрийн хөтөлбөр амар гоё нэртэй. Зүгээр энэ бүгдийг эцэст нь юу гэж хэл зүгээр л хүний хорвоо шүү дээ. Юу гэж хэлэх юм бол зүгээр л амьдрах арга ухаан байхгүй. Хүн болгонд амьдрах арга ухаан бий. Танд ч гэсэн өөр нь гэсэн амьдрах арга ухаан бий. Таны гэр бүл хүртэл өөр нь гэсэн амьдрах арга ухаантай. Тэгвэл Улаанбаатар хотын амьдрах арга ухаан цаашдаа яг юу байх юм? Ямар байх юм? Юу гэж харж байгаа юм? Гэдэг бид нар бодох хэрэгтэй байхгүй. Би нэг л юм дээр одоо хаалгалдаг гэхүү эмзэгэлдэг гэхүү таны хэлдгээр миний амьдрах арга ухаан бол одоо ээлтэй ингээл дуртайжлаа ингээл сууж штэ. Түүний нэг айдлаар одоо юу гэж гэтэл нөгөө л сонгуульд цаг хугацаагаар 3-4 жилээр ингээд солигдоод би ч одоо хичнээн иргэдийн хурлын дарга нөрөгдсөн хичнээн засаг дарга нөрөгдсөн тий. Гэтэл тэр яг таны хэлдгээр тэр номнуудын шин зохиогоол байгаа болохоос ш яг ажил болсон юу вэ гэж харах юм бол. За хэрэг 100% бот ном зохиодог бол түүний ажлыг 25% таа л явж байгаа. 2020 он хүртэл хөгжүүлэх төлөвлөгөөний 25% бэлтгэл байна гэсэн шүү дээ. Түүний нэг айдлаар 25. Гэтэл таны яриад байгаа энэ гой бүхүүдийг ажил болгохын тулд цаг хугацаатай уралдах гэдэг юм уу? Тэр боломжийг ашиглах, эхлүүлэх, ядаж та эхлэлийн тавьчаад дараагийнхаа хүн рүү шилжүүлдэг болно. Yes, яг зөв. Хувийн хвшлийнхэн маань одоо магад тав тэрийн яриг сонсгосоо л гэж би хүсэж байгаа. Тэгээ энэ хүмүүсийг би бол ингээд бүр өрдөг аахгүй.
ядаж л өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөгж байгаа хууль эрх зүйн хүрээнд хэдүүл хамтарч ажиллая. Нааша бид Улаанбаатар 5 морилооч л гэж байгаа. Ер нь заашдаа эрх зүйн шинжилгээг би түрүүн хэлсэн дахиад л хэлье. Эрх зүйн шинжилгээг бид нар зөв хийгээд өгчих юм бол Улаанбаатар хотын хөгжлийг хурцсах тэгээд иргэдийн одоо амьдрах орчин нөхцөлийг тав тухтай болгох тэр суур гол асуудлыг бид нар ингээд яг зөв хийж гэнэ гэсэн үг. Тэгэхээр зэрэг надад олдож байгаа цаг хугацаа бол ерөөсөө энэ эрх зүйн шинжилгээгээд би зөв хийгээд өгчих ийм л одоо цаг хугацаа одоо сонгуулийн нэг цаг хугацаа шүү дээ тийм л цаг хугацаа надад үлдсэн юм байна. Зөвхөн өмнөх хүмүүс яагаад хийсэн хийгээгүй тухай яриа нь бол өөр хэрэг. Тэдний дахиад нөгөө эрх зүйн боломж нь байгаагүй. Яг л одоо нөгөө уламжлалт арга барилаараа л бид нар одоо ингээд засгийн газрын хуваарлж өгсөн мөнгийг нь дахин хуваарлах зарчмаар ингээл тий ажиллаа хийгээл өөрөөр хэлбэл ажлын байрны тодорхойлт ингээд та ажлын байрны тодорхойлттэй тий тэгвэл тэр ажлын байрныхаа тодорхойлтын хүрээнд л одоо ерөнхийдөө хүмүүс ингээд ажиллаад яваадсан хгүй тэгэхээр энийг жоохон өөрчлөх хэрэгтэй. Жоохноос жоохгүй энэ өөрчлөх хэрэгтэй. Та бүхэн ялчгүй том юм харлаа. Гэтэ том юм харах нь зөв. Яагаад гэвэл бид ирээдүгөө зөв харж төлөвлөж ижил маргаашийнхаа амьдралыг харна уу гэхээс шүү дээ. Нөгөө өнөөдрийн маргаашийн өвдөөс өнөөдрийн уушгин дээр тулах тойрсон юм харуул хэцүү тий гэмээргүй байгаа юм. Гэхдээ яалчгүй бид нар өнөөдрийг ярихгүй болохгүй. Та гараал одоо ишээг алхах нь бөглөрн төгжрөн бид нар ингээд шинэ гүртэ болсон ч гэсэн нөгөө багалзуурн дээр очиж төгжирчл байна гэж өчтөрөөс хойш ярьж лээ. Тэгэхээр энэ бүгдийг ер нь яа гэж бодож байна. РДТ Улаанбаатарчуудаас санал асуулга авъя л гэдээсэн шүү дээ. Тэгэхээр энэ бүхэн дээр иргэдийн хурал яаж шийдвэрлэх вэ? Ерөөсө хотын хөгжлийн бодлогыг бид нар юу яах хэвээр бүр шин шатнд гаргах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бид зорилгоо зөв тодорхойлох хэрэгтэй. Яаж ажиллаж амьдрах гээд байгаа тэр зорилгоо зөв харах хэрэгтэй. Тэгээд хотын одоо энэ бүх тулгамцсан асуудал гамшигын хэмжээнд ирсэн гэл л да. Чин агарын бохирдол гамшигын хэмжээнд ирсэн тулгамцсан асуудал мөн үү? Мөн. Замын төгжрөл. Хөрсний бохирдол гамшигын хэмжээнд ирсэн тулгамцсан асуудал мөн үү? Мөн. Замын төгжрөл гамшигын хэмжээнд ирсэн үү? Ирсэн. Ажилгүйдэл гамшигын хэмжээнд ирсэн үү? Ирсэн. Ядуурл гамшигын хэмжээнд үү? Гамшигын хэмжээнд. Тэгэл ингээд одоо гамшигын хэмжээнд ирсэн тулгамцсан асуудал ингээд улам зузаараад байгаа байхгүй. Тэгээд зузаараад. Тэгээд энэ бүх яагаад ингээд энэ зузаараад байна вэ гэхлээр зэрэг энэ хүмүүс муу ажиллаад байна уу бол бас үгүй. Ерөөсөө одоо байгаа эрх зүйн боломж байгаа төсөв хөрөнгөнийхөө хэмжээнд л одоо энэ ажлуудыг зохион байгуулах гал ингээд үзээд байгаа. Гэхдээ тэр эцсийн үр дүн бол яг одоо иргэдийн эрх ашигыг дээдлсэн ч гэдэг юм уу тэдний амьдрах орчин нөхцөлийг хангасан тийм шийдлүүд болж чадж байгааг бол үгүй байгаа байхгүй. Тийм учраас би нэг амьдрах арга хэмжээний өөрчлөлөө улсын төсөв, нийслэлийн төсөв гэсэн хоёрхан санхүүгийн их үүсвэрээр Улаанбаатар хотын тулгамцсан асуудлуудыг хийцээ шийдвэрлэхгүй юм байна. Зөвшөөр гэж хэлээд байгаа. Одоо зөвшөөр зарцуул л та. Олсон мөнгө зарцуулдаг болчихлоо. Ядаж тэр засгийн газарт хураалгадаг нэг 300 орчим тэрбум төгрөг хотод яагаад үлдээж болохгүй гэж. Энд чинь нийслэлийн иргэдээс бүрдсэн тэдний татвар төлөгчдөөс бүрдсэн татвар юм шүү дээ. Буцаагаад энэ мөнгийг энэ хүмүүсийн ажиллаж амьдрах орчин нөхцөлийг тав тухтай болгохын төлөө яагаад зарцуулж болохгүй гэж. 300 тэрбум төгрөг гэдэг бол дахиад энэ шиг бас нэг 2-оос 3 гүр барьж шүү дээ. 2 их 80-ийн хөрөнгөтэй гэд нийслэлийг гэсэн чинь яаж өмч хөрөнгөтэй. Энэ хөрөнгийг бид нар бас юм болгох хэрэгтэй. Гэхдээ юм болгохдоо энэ цирк шиг алдчих биш. Улсын цирк мөн өнөөдөр бар цэнгэний газар болчихл харагдаад байна шүү дээ. Энэ бол гол харалмаар. Гэхдээ яг ингмээргүй байна. Тэр өмчийг хэрхэн одоо зөв одоо эдийн засгийн эргэлтэнд оруулах вэ гэдэг нь бол мэдээ санхүүгийн улсуудын бодож олох ёстой асуудал. Таны эмзэглэдэг магад зөв л байх л да. Эдийн засгийн эргэлтэнд оруулна гэдэг нь энэ өмч хөрөнгийг бүгдийн одоо юу гэдэг тодорхой хэмжээгээр эзэнтэй болох хэрэгтэй. Би ингэдэг жил болгон тодорхой хэмжээгээр ингээд өмч хөрөнгүүдийг одоо юу гэдэг ашиглалтын хугацаа дууссан чанарын шаардлага хангахаа үйлсэн энэ төргээд өмчийн харилцааны газраас ингээд иргэдийн хурал руу асуудал оруулж ирдэг. За энэ өмчийг одоо ингээд агтлаа газар нь хэрэгтэй байна. Яасан гэсэн чинь газар дээр нь цэцэрлэг барих хэрэгтэй байна энэ төргээд. Тэгэхээр зэрэг бид нар ямар ч одоо нэг эдийн засгийн ухаан байхгүй маш харуулган ажиллаж амьдардаг байхгүй. Таны татвар төлөгч таны мөнгөөр бүрдүүлсэн дээр өмчийг би одоо ингээд 20 жил хадгалж яснаа. Зүгээр л ингээд дараад хадгалж яснаа. Одоо энэ хэрэг бол одоо нэг агтлал гэдэг байхгүй. Танаас зөв өөр. Тэгээд энэ дээр дахиад цэцэрлэг өргөж чинь газрын чөлөөлөд. Тэгээ энэ цэцэрлэг барихын тулд дахиад мөнгө хэрэгтэй. Тэгээ энэ мөнгийг хаанаас босгодог гэхээр би дахиад танаас авна. Дахиад та өгч надад тэгж би цэцэрлэг барина. За болооч хүний юм ямар их авдээ тий. Газрыг авчаад хөрөнгийг авчаад. Ер нь зарчим нэ. Үгүй харин тий. Тэгэхээр энийг байж болохгүй. Би бол энэ байж болохгүй. Энийг өөрчлөх хэрэгтэй. Энэ өмчийг өгөөчтэй болох хэрэгтэй.
Энэ өгөөж нь ашигладаг байх. Тийм хотын одоо удирдлага дарга зэрэг нарт очих өгөөж биш шүү дээ. Нийслэлийн иргэдэд ирэх тийм өгөөжийг бид нар бодсон. Ядаж энэ өмч хөрөнгийг барьцаад бонд гаргая л да. Яг бонд гаргаж болохгүй. Энэ бондын өрөнгөөр нь Улаанбаатар хотынхаа тулгымцсан асуудлуудыг яагаад шийдвэрлэж болохгүй гэж. Яагаад гэдэг ингээ тий. Тэгээ яагаад хувийн хвшлийг оруулж иж болохгүй гэж. Хувийн хвшлийг сонсох хэрэгтэй. Одоо хувийн хвшлийг өөрчлөх хэрэгтэй. Тэдэнтэй найз нөхөд бол тэд нарыг яг мэдээж би шүтгэхгүй л да. Гэхдээ бид тэднийг эрхэмлэн бас нандинна. Хувийн хвшлийг бол хамтрий. Одоо дахин төлөлт хот төлөлтийн асуудлаар бас нэг орон сууцтай болох гэсэн газраа өгсөн иргэдийн асуудал бас шийдэгдэг үйлдэлсэн байл гэдэг байгаа шүү дээ. Танд юу нэргэд хэр хандж байна? Нөгөө хотын дарга болохоор автобусын цугаал явуулаас гэдээ явдаг юм лээ. Та юу нэргэдтэйгээ уулзч чадчихна уу? Та Улаанбаатар хотын иргэн шүү дээ. Тийм, нэгдүгээрт. Хоёрдугаарт яг би нөгөө миний ажлын байрны тодорхойлт. Өөрөөр хэлбэл нөгөө хотнытай аж ахуй ажил уу, засаг даргын хариуцсан ажлыг, хотын даргын хариуцсан ажлыг би дэрэгдүүр нь ороод урдуур нь гүгээл те гүйж жоо. Гэхдээ та хотын иргэдээ сонсч шийдвэр гаргадаг гэсэн юм. Тэгэлгүй яг хөө тий. Хотын иргэдэг сонсохдоо иргэдийн хурлын 45 төлөөлөгчөөрөө дамжуулаад тэд нар маань бүгдээрээ тодорхой тойрогтой тодорхой тооны иргэдээс одоо сонгогдсон юм төлөөлөл. Тэр төлөөлөгч нар маань өөрөөр хэлбэл нөгөө иргэдтэйгээ уулзаад тулгымцсан асуудлыг ингэж шийдвэрлэмээр байна. Хотын хөгжлийг ингэмээр байна гэдэг юмнуудаа гаргана. За хотын иргэдийн хурлын үндсэн үүрэг юу вэ гэвэл бид нар ерөөсөө хотын хөгжлийг зөв тодорхойлж өгөөд төсөө хөрөнгөний нэг зөв батлаад өгчихсэн гэсэн ийм л одоо эрхэм зорилгын хүрээнд үйл ажиллагаа явуулдаг. Агентын мэдээж санаа зовж чилээж те инглээ тэглээгээл одоо харьяа газар асуудал хариуцсан мэрэгжлийн агентлагийн дарга нарыг дуудаж уулзах ажил үүргийн одоо юу гэдгийг тайлангийн сонсох гэх юмнууд зөндөө. Өдөр тутмын ажлууд зөндөө. Харин өдөр тутмын ажил энгийнээр ярих юм бол сайжруулсан түлшний нөөц нь одоо тэр хэмжээнд байна гэж хүрхүү гэмээр л гэтэл санхүүжилтанд дууссан гэл мэдээ сонсогдоод байх юм. Харин наад асуудал чинь нэлээд сэтгэл чилээсэн, эмзэглүүлсэн ийм одоо ноцтой асуудал. Засгийн газрын 62 дугаар тогтоолын хэрэгжилтийг одоо бид нар хангах үүрэгтэй. Энэ өвөл бол түүхийн өөрчлөлтгүй гэсэн. Гэхдээ энийг одоо хариуцж ажиллаж байгаа хүмүүс ямар ч байсан одоо үүргээ биелүүлэх ёстой л гэж би хэлмээр байна. Санхүүжилтанд байгаа юу? Санхүүжилтанд байгаа. Тодорхой төвшөнд байгаа. Та тэр ярилцах цаг ерөөхдөө өндөрлөж байна. Ярилцлагаа төгсөж би танд боломж олгоё. Мэдээж хэрэг би нийслэлийн ой болох гэж байгаа. Би нэг л зүйл ярьдаг гэдэг шиг л дөрвөлтөл хот болмоор байна. Яг зөв. Ер нь хотын соёл тэгээд хотын иргэний нэг амьдралын чиг хандлага тэгээд ажил амьдралдаа хандж байгаа тэр амьдрах арга ухаан гэд ингээд олон зүйлүүд дээр бид нэр өөрөө өөртөө дүгнэлт хийх хэрэгтэй байна л гэж ингэж хардаг. Тэгээ өөрөө өөртөө дүгнэлт хийхдээ ерөөсөө ингээд хотоо хүндэтгэх тийм сэтгэл хүн болгох байх хэрэгтэй юм. Яг үнэ. Хотыг хүндэтгэх нь гэдэг нь би бас таныг хүндэтгэж байгаа хэрэг байхгүй. Миний эргэн тойронд байгаа бүх хүмүүсийн эрхээр тэдний одоо албан ёсны эрхээр миний эрх хязгаарлагддаг гэдгийг бүгдээрээ хүлээн зөвшөөрөөд ингээ би энэтэй сайхан хүндэтгэлтэй ингэж хандаж одоо хамтын одоо ажил амьдралаа зохицуулах үүрэгтэй. Та энэ хотод байж миний хувийн ч юм уу, хувьсгалын ч юм уу ажил амьдрал таатай байна гэдгийг бүгд мэдрэх хэрэгтэй байхгүй. Бусад хүмүүс таны эргэн тойронд байж таны одоо энэ хүсэл одоо мөрөөдлөөр хийж байгаа энэ ажил одоо ийм бас гоё амттай ч гэдэг юм уу те ийм сайн сайхан байна гэдгийг хүн болгон ойлгох хэрэгтэй. Тэгээ амьдралын төлөө гэсэн нэг тийм хүний нэг тийм гоё эрмэлзэл байдаг да тэгээд нэг их одоо юу гэдэг харамсаж одоо гашуудсан цаашаа гэхдээ сайхан хүсэл мөрөөдөлтэй зөв бодлоготой урагшаа харсан замаа зөв тодорхойлсон ийм одоо ирээдүйн төлөө бид хамтдаа урагшлах хэрэгтэй. Эцэст нь хэлэхэд бол олуулаа байсны муу зүйл гэж байхгүй. Олуулаа байвал илүү хүчтэй. Олуулаа хүн бол хамгийн эцсийн үнэт капитал. Тэгэхээр би нийслэлийн иргэдтэй бол талархаж байна. Бидний ажил амьдрал ирээдүй сайн сайхан болно гэдэгт эргэлзэх зүйлгүй. Гэхдээ тэрэнд бол тийм гоё сэтгэлийн нэг тийм зөв хандлах хэрэгтэй шүү. Тэгэж ингэж хэлмээр байна. За баярлалаа. Үнэхээр давг даргын ярьж байгаачлаа Улаанбаатар хот маань хөгжлөө зөв тодорхойлж за тэр дундаа хүнийхээ хөгжлөөр үлдээх анхаарч ажиллах юм бол бид үнэхээр дэлхийн саятан хотуудын нэг яалчгүй мөн гэдгээ бас харуулах хэрэгтэй байх гэж бодож байна. Таны ярьсан зүйлүүд үнэхээр гоё байлаа. Өөрөөр хэлбэл бол нэг ярих нэг өөр түүнийг бас ажил болгох тэр их зүй бас бидэнд бий болоосай л гэж хүсэж байна да. Хүрэлцээрс танд их баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа. Анхаарч үзэгч та бүхэндээ баярлалаа. Миний өнөөдрийн зочин нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын дарга Эрдэнэсэн давгийн давг байлаа.